Сайн байцгаана уу? Намайг Хандмаа гэдэг. Манай аавжаар бол барилгын материалын худалдаа хийдэг, эрхэлдэг. Тэгээд миний хувьд бол зуны амралтаараа бүхий л одоо процессуудад нь хамт тусал том том хавтангуудыг өргөх, тэр бүхнийг одоо 10 жилийн хөвгөт байхасаа оюутан болох хүртэл хурцаанда ээж аваад тусалж энэ бизнесийг хийж эхэлсэн. 100 айл руу очиж барилгын материал цуглуулна гэдэг бол тийм амар ажил биш. Тийшээ явна гэдэг бол одоо нэгдүгээр замын төвчрээ очиод машина хаана байршуулах уу, за тэгэл хаанаас юм авах уу, тэгэл түүнийг яаж ачиж хөргүүлэх үү гэл ингээл маш төвөгтэй процессүүдтэй. Дээрээс нь барилгын материал сонгоно гэдэг бол бас нэлийн бэрхшээлтэй. Тэр барилгын материалыг одоо яг зөв барилгын материал авсан уу, ямар чанартайг нь авсан гэл ингээл хүмүүс одоо тулгардаг асуудал байгаа. Тэгэл одоо нэг гэрэл хайсан ч гэсэн яг хаанаас сайж болохоо мэдэхгүй 100 айл дээр бол юм олно гэдэг бол нэлийн одоо асуудалтай. Тэгээд хэлбэрчлээд гэртээ одоо суужгаад компьютер дээрээс утсан дээрээс хүссэн бараа материалыг хайж олоо, түүнийг харьцуулаад гэртээ хургуулж авах боломжийг олгох нь 100 айлын систем юм аа. Миний хувьд бол 100 айл сегмент платформ юу гэж харж байна гэхээр яг манай аавч хоёр шиг адилхан одоо барилгын материал зардаг олон мянган худалдаа эрхлэгчдийн цахим орчинд одоо тэдний борлуулалтын сайжруулах замаар мөн ажиллах орчны сайжруулах мөн борлуулалтын нэмэгдүүлэх ийм платформ сайт байгаасай гэж хүсэж байгаа.